Хай, за, орой болсон байна. 22 цаг гэхээр, за, 10 10 цаг 50 минут болж байна. Тэгээд бичлэгээ ингээр л босч. Одоо би ингээд орондоо орсон. Орондоо орсон байна. Орондоо орсон, одоо гаж унтах гэж байна. Тэгээ зурагтаар нэг юм үзээ. Тэгээ би YouTube хийж байна. За, YouTube-ээрээ юу хийх вэ гэхээр би одоо ер нь юм бодоогүй л дээ. Гэтэ та нарын саналаар, та нар надаар юу яриулмаар байна, тэрийг чи ярина. Ярьж болно. Эсвэл ярихгүй байсан ч болно. Аймшиг бол яг болохгүй шүү. Аймшгийн түүх, аймшгийн кино, эсвэл нэг аймшгийн тоглоом ч юм уу, нэг сүнс, нэг чөтгөрүүтэй юм. Үгүй шүү. Би шүн зүүдэлтэй. Эсвэл тэр шүн ингээл унтах болохоор гэд орой бодогдоо, тэгээд би унтаж чаддаггүй байхгүй юу? Нэрээ шүү. За, та нар надаар ийм ийм юмнууд яриулж болно. За, жишээ нь нэг Roblox-ын тухай юм ярьж болно. Нэг Tower, Brookhaven, Dubai гэвэл, за, тэгээд нэг өөр юм хэлж болно. Нэг тоглоомны ч тухай юм уу? Эсвэл миний ч тухай юм уу? Ангийн тухай юм уу? Манай найз, эсвэл дүүгийнх, гэр бүлийнх гээд хэлж болно. Comment хэсэг дээр бичээрэй. Тэгээд like дарсныхыг нь би яг ярьж хэлнэ. А, тэгээ like аа дарааг бол үгүй. Бас sub аа дараарай. Бас тэгээд S үсэг. S үсэг мэднэ. За, тэгээд мартчваа, дараагүй байвал би хэлж өгөхгүй. Мэдж байгаа. Болохгүй зүйлээ мэдж байгаа зү. Аа. Манай дүү маань аймшиг юм үзэж байна. Би бүр сүнс. За, баяртай. Тэгээ аймшиг юм өстой болохгүй шүү. Аймшиг юм болохгүй. За юу. За, bye bye. Жохон байхад ба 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 ба.